олон нийтийн санаа гэхээр зовж байгаа гар хөл амны өвчлийн тохиол хөдөө орон нутагт илэрч үндсэндээ орон даяар энэ өвчил тархаад байгаа. Зөвхөн Хинтийн аймагт л энэ өвчний 60 гаруй тохиол илрээд байгаа юм байна. Энтровирусын халдварт гар хөл амны өвчнөр өнөөдрийн байдлаар нийт 1690 гаруй хүн өвдөж халдвар аваад байна. Тэднээс 210 гаруй нэмлэгт байгаа бол өрхийн эмчийн хяналтад 1000 гаруй хүн байгаа юм а. Зөвхөн Улаанбаатар хотын хэмжээнд 960 гаруй хүнийг хамарсан энэ өвчтөл зүүн аймагуудад илүү их тоогоор нэмэгдэж байна. Сүхбаатар аймагт 200, Дорнод Хинтийн аймагт тус бүр 60 гаруй тохиолдол бүртгэгдээд байна. Монгол Улсын ерөнхий сайд зүүн аймагуудад ажиллах үеэрээ Хинтийн аймгийн нэгдсэн эмнэлгийн ажил байдлаа танилцлаа. Өвчлөхийн өвчлөхийг явуулахад ямар нэгэн хүндрэлтэй асуудал байгаа юу? А ерөнхийдөө юула гайгүй байгаа. За хүндрэх одоо бас нэг ганц хоёр тохиолдол байгаа. А эмчлэх үйлчлэгийн доголцсон юм уу? Энэ төрөө тасалцсан тийм бол байхгүй. Ерөнхийдөө хөнгөн зэргийн өвчтөнүүд байгаа. За тийм халдвар тэнцэхт бас 20 одоо өвчтөнд хөтөлөх тусгаарлах өрөө байрлал өрөөг одоо тогтчлоод ажиллаж байгаа. Мэргэжлийн одоо 2 эмч ажиллаж байна. За хөдөө сумдаар бас 2 одоо мэргэжлийн эмч, халдвар судлаач эмч, клиникийн эмч 2 хөдөө сумдаар бас тойрон үйлчлэгээр явж байна. Хувь хүний гарын ариун цэвэр өөртөө тавих анхаарлаас халдвар авах эсхэн шалтгаалтай гэж ярьж байгаа энэ өвчлөлөөс сэргийлэхин тулд иргэдэд ухаалаг сурталчилгаа хийх ажлыг ч мөн хөдөө орон нутгийнхан гол болгож байгаа юм байна. Энтровирусын халдвар 6 дугаар сард хамгийн оргил үедээ хүрнэ гэж эмч нар таамаглаж байгаа. За одоогийн байдлаар Баянөлгийн Говьлтой Ховд гэсэн 3 аймгаас бусад газар энэ өвчний тохиолдол илрээд байгаа юм а. Цаг хугацаа өнгөрч мартагнах за олон нийтийн газраар хүүхдэд дагуулж явахгүй байхыг ч эмч нар сануулсаар байна. Шүдний эмнэлгийн үйлчлүүлэгч залууд сар бүр 2 настай хүүхдийн шүд зоох нь бараг ердийн үзэгдэл болоод байгаад эмч нар сэтгэл зовж байна. Эрүүл шүд эрүүл биеийн их үндэс гэдэг болохоор зөвхөн эмч нар биш эцэг эхчүүч анхаарлаа хандуулж хүүхэд багчуудад зөв ухамсар суулгахгүй бол Монголд эрүүл иргэн өсөж төрнө гэдэг хэцүүхэн асуудал болж магадгүй болоод байна. Хэдэн жилийн өмнө манай улсад Японы шүдний эмч нар ирээд судалгаа хийжээ. Тэд Монголоос ялангуяа нийслэлээс шүдний өвчнөг эрүүл хайгаад олоогүй гэдэг. Монголын 5-12 насны хүүхдүүдийн 70% шүд цоорх өвчтэй. Харин 18 насныудын 33% нь нэг болон түүнээс олон удаа шүдээ авахулжээ. Хүний шүд цоорч гинцэн л тэр хүн наазах нь гүйсэн учраас дунд чихний өрөөсөлт гамрит тусах голомт бий боллоо гэсэн үг ээ гэж эмчнэр анхааруулдаг. Тэгвэл шүдний өвчин тусахгүй тулд хүн яах ёстой вэ? Жилд дор хаяж 2 удаа шүдний эмчд очиж үзүүлэхээс гадна хүний өөрийн амьдралын дадал зуршил хамгийн их нөлөөлдөг юм байна. Энэ идэхүүх юмтай холбоотой юм болов уу гэж бодож байгаа. Яагаад гэвэл чихэрлэг юм, гурилын юм маш ихээр одоо ингэж орчирч энийг идэж хэрэглэснээс болж тэгээд бас нүүр сус төрөгч их тэгээд янз бүрийн нөгөө кальцийн агуулмж багтаа тийм хоол хүнс хэрэглэснээс л болж одоо өвчлөл ихсэж байгаа болов гэсэн бодолтой байдаг юм а. Шүд нь харцсангүй эрүүл хүн манайд бараг дуусж байгаа гэж хэлж болно. Нэг үгээр хэлвэл 50-аас дээш насныхан л хүн амын дотор харцсангүй эрүүл шүдтэй хүний тоонд орж байна. Энэ насны хүмүүс хүүхэд залуу үедээ голдуу кальци фторын агуулмжтай хүнсний бүтээгдэхүүн тэр дундаа сүнсүүн бүтээгдэхүүн хэрэглэж байсны ач гэж хэлж болох юм. Харин сүүлийн 20 жилийн дотор манай улсын хүн амын хүнсний хэрэглээнд шүдний жинхэнэ эрлэг гэж хэлж болох чихэрлэг хөтгөрүүлсэн хийжүүлсэн ундааны хэрэглээ 2-оос 3 дахин нэмэгдсэн бол сүү цагаан эдний хэрэглээ 40% буурчээ. Аавч ахагч нар дэлгүүрт ороод багчуудад дандаа л ундаа чихэр сонгож авдгийн нэг жишээ бол шинэ жил хүүхдийн баярын бэлэг. Багчууд амттан дурлах нь аргагүй, харин амттан шүдний дайсан, цоорч өвдсөн шүд эрүүл биеийн дайсан гэдгийг хүүхдэд ухааруулж амттанд аль болох баг татагдахыг эцэг эхчүүд үлгэрлэж ухамсарлуулж гинэн таны хүүхэд Монголын эрүүл иргэн болгосноо. Үр цайх сурулж иллээ. Монгол хүн ихэлээр интернетээс хүссэн мэдээлэл авч явах боломжийг нээсэн санамжчихт өнөөдөр гар үсэг зурлаа. Дэлхийн тэргүүлэгч Microsoft компани Монголд байнгын төлөөлөгчөө суулгаж хамтран ажиллахаар болсон байна. Манай улс өнгөрсөн жилүүдэд мэдээлэл технологийн салбарт суур сүлжээг орон даяар хүргэх, компьютер гар утасны хэрэглээг нэмэгдүүлэх чиглэлээр өсрөнгөө амжилт гаргасан. Одоо энэ салбарыг дахин цоошин шатнд гаргахад түлхэц зөвлөх учиртай хамтын ажиллагааны санамжийг Microsoft-тай байгуулж байна гэж мэдээлэл харилцаа холбооны газар танилцууллаа. Харин Microsoft-ийн төвийн болон Зүүн Европын бүсийн дарга Гон Родман сэтгүүлчд ярилцах үеэрээ. Бидний хамтын ажлын үр дүнд Монгол хүн ихэлээр хүссэн мэдээлэл авах боломж, хямд төсөр үнээр интернет хэрэглэх боломжтой.
бид мөн оюуны өмчийг баталгаажсан үйлчлэгийг хүргэх зорилготой байна гэж мэдлээ. Microsoft Монгол байнгын төлөөлөгчийн газраа нэг болсон нь манай програм хангамжийн компаниудад төсөлд дэвш. Бизнесээ дэлхийн түвшинд гаргахад үнэлж баршгүй боломж юма гэсэн дүгнэлтийг ч мөн хийж болохоор байна. Сүлүү долгийн анхаарлыг тэр дундаа малчтын анхаарлыг татаж байгаа ноллор үнийг тогтвортой байлгах хэмжээний талаар өнөөдөр өдөөс хойш хурлцсан улсын хурлын нэгдсэн хурлаа хэлэлцсэн байна. Замалчтын амжиргааны гол их усэр болсон ноллорын үн өнгөрсөн жил 42,000 байсан бол өнөөдөр 19,000 төгрөг болж буурад байгаа. Энэ нь зөвхөн малчтын амжилт төдийгүй мал аж ахуйн салбарт ч хүн цохилт болж байна хэмээн үзэж Зандын шатрт эргүүтэй улсын хурлын хэсэг гишүүд махнолорын үнийг тогтвортой байлгах зарим арга хэмжээний тухай хуулийн төслийг санаачилсан бол мөн Батбаяр тэргүүтэй гишүүд ч ноллорын үнийн талаар авах арга хэмжээний тухай хуулийн төслийг мөн боловсруулсан билээ. За эдгээр төслүүдийг өнөөдөр үдээс өмнө байнгын хороогоор хэлэлцсэн бол мөн үдээс хойш улсын хурлын нэгдсэн хурлаар нарч үргэлжлүүлэн хэлэлцлээ. Нас ноллорын үн зах зээл дээр өмнөх жилүүдтэй харьцуулахад эрс хөндж байгаа нь Хөдөөгөө иргэдэд үнийн хаачинд нэрвдэж тэдгээрийн мөнгөн орлогыг бууруулж амжиргааны зардлыг өндөрсгэж аж амьдралтанд зөргөөр нөлөөлж байна. Иймд мал аж ахуйн гол бүтээгдэхүүн болох махноолорын үнийг докторжуулах асуудлыг босруулж улсын хурлаар шийдвэрлүүлэх нь зүйтэй байна гэж үзэж байгаамаа. Хэдэн хоногийн өмнө угна Ачаралын Батбаяр нарын гишүүд миний ээж оролцоод ноолорын үнийг өндөрсгөх ноолорын зах зээл дээр үн бууж байгаагаар малчтын ахуй амьдралд орлогот нь сөргөр нөлөөлөхийг хаах зорилгоор ноолорын үнийг 30,000-аас доош орсон тохиолдолд төрөөс худалдан авахар тогтоолын төсөл санаачилж улсын их хурлд оруулсан Мэдээж яг ойлгож байна л да. Нэг талдаа ноолорын үн малчтын орлогыг нэмэгдүүлэх, нөгөө талдаа үнийн цохилтонд өртүүлэхгүй байх үднээс тэдний орлогыг нэмэгдүүлэхээр оруулж байгаа төслийг яг хуулаар тавьчих гэхлээр болохгүй байгаа учраас махыг дагуулж оруулж ирсэн юм болов уу гэж хараад байна. Тэр энэ дээр нэг тэгж буулчлаа. Энийх их сэмийг булаадлаа гэхээс өмнө эд малчтай хэрэгтэй ашигтай энэ зүйлийг хамтраа шийдчихсэн л дээр байхлаа гэж. Эмжил батгдж байна. Махандар бол асуудал их тодорхой байгаа. Монголын мал сүрэг 40 сая төгрөг хүрсэн, гэлчээрийн даац хүрцэхгүй болсон. Байгаль өөрөө ядуурч байгаа. Тэгэхдээ малчтын орлого ганц ангаж ноолор болсон. Ноолороос бол хараат юм амьдралтай малчт байгаа. Тэгээ энэ бүгдийг чинь засахын тулд бид энэ махны орлуултыг бас дэмжиж өгч дамд дундх цаас Одоо шатамцгын үгүй болгож ингээд мах үйлдвэрлэлд хонин сүрг, үхэр сүргийн өсөлтийг тэтгэх ийм бодлого Монголын төрөөс авч хэрэгжүүлэхгүй бол ориодч байгаа уу? Энэ бол малчит хөдөөгийн хөдөлмөрт маш ойлгомжтой зүйл. За эдгээр төслүүд нь агуулгын хувьд нэг санаа хөндөж байгаа ч гişүүд чамгүй маргаан үсгэж байсан юм а. Тэднийг маргаан суусаар байтал малчит ноос нолороо бараг өгөө дуусч байгаа гэсэн мэдээлэл ч өгч байсан юм. 2006-д Жаргал сайхны үйлдвэр хөдөлтийн сайд байхдаа бүгд найрамд хамын дараа энэ хөдөө жоохон бүтээтгүний экспортын татварын хуулийн төсөл руу ирсэн л дээ. Тэгээ бүтэн жилийн хурал дээр хэлцэгдээгүй байсан өнөөсөө энэ бол хуйдад үнэн. 2008 он гараад үн буурч байгаа. Энэ бас хуйдад үнэн. Тэгэхээр тэр засгийн газар санаачлал гаргаж асуудал руу ирсэн шалтгаалж ноолорын үн өссөн гэж хутлаа хэлдэг юм талаар самхийн хязгаар тасан зогсоох вэ? Монголчуудын эрхэсгийн төлөө босгоод тавьсан юм байгаа юм. Түүнээс хувийн сонирхлоо тавиагүй юм шүү. Нэгдүгээр тэр. Хоёрдугаар намайг ноолорын бизнес эрхэлж ийсэн гэдэг бол улсын их хурлын гишүүн байж болохгүй гэсэн тийм. За, одоо тэр яриа. Түүнээс бол биш. Хөө юу ч хийж ямар ч ажил хийж ийсэн болно. Одоо бол би улсын их хурлын гишүүн хүн. Би ямар ч бизнес хийдэггүй гэдгийг энд хэлэх ёстой гэж ингэж бодож байна.